Арим төрөг үзэгчдээ MBC-ийн ус мэдээллийн хөтөлбөрийн Мегмар гаргийн дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. Мэдээллийн давтцанд анхаарлаа хандуулно. Манай аймагт хил залгаа Ховд Баялаг аймагуудын 10 суманд мал амьтны гоц халдварт шүлтгийн өвчин бүртгэгдээд байна. Коронавирус халдварын тархалт нэмэгдэж байгаатай холбогдуулан Улаангом суманд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар өнгөрсөн 24 цагт аймгийн хэмжээнд коронавирус халдварын 279 тохиолдол бүртгэгдлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Эхний мэдээ нь Монгол Улсын хэмжээнд мал амьтны гоц халдварт шүлхий өвчний тархалт сүүлийн саруудад нэмэгдэж байна. Өнөөдрийн байдлаар 13 аймагт шүлхий өвчин бүртгэгдсэн бол манай аймагтай хил залгаа Ховд аймгийн 7 сум, Баялаг аймгийн 3 сумд шүлхий өвчний тохиолдол бүртгэгджээ. Шүлхий өвчин нь салаа туураатан мал зэрлэг амьтад өвчлүүлдэг, богино хугацаанд халдвар дарахж малыг олноор өвчлүүлдэг, турж эцээх, өхүүлэх, орой цэрийн дэглэм тогтоох, дархлаажуулах зэргээр улс орон нутгийн эдийн засагт асар их хохирол учруулдаг, мал малын гаралтай түүхий бүтээгдэхүүний дотоод гадаад зах зээл экспортод хориг үүсгэдэг гоц халдвар төвчөнд бол энэ хөвчний халдвар танай сум баг таны малд халдварлахаас иргэн бүр сэрэмжилж өөрийн сумаа багаа малаа хамгаалах иргэний үүргээ ухамсартайгаар биелүүлж хариуцлагатай байхыг анхааруулж байна. Мал амьтны эрүүл мэндийг хамгаалах тухай хууль амиг сумдын засаг даргын захирамж шийдвэр 20 цэрийн дэглэмийг зорчин гоц халдварт шүлхий өвчтнийг тархан халдварлуулсан иргэн хууль этгээдэд мал амьтны эрүүл мэндийн тухай хууль зорчлын тухай хууль цаашлбал эрүүгийн хуулийн дагуу арга хэмжээ авч тухайн үйлдэл эсвэлтгүйгээс амиг орон нутгад болон бусдад учирсан хохирлыг нөхөн төлөвлөх хариуцлага тооцогдсон гэдгийг онцгойлон анхааруулж байна. Мал амьтны халдварт гоц халдвар шүлхий өвчний тархалт бас нилээдгүй өндөр байна сүүлийн саруудад. За энэ улсын хэмжээнд бол 13 аймагт одоо шүлхий өвчний одоо дэгдэлт гарсан гэсэн ийм мэдээтэй байгаа. За энэ хүрээнд бол аймгийн засаг даргын 2021 оны 8 сарын 17-ны А451 дугаар тоот мал амьтны шилжилт хөдөлгөөнийг хориглох тухай захирамж гарсан байгаа. За энэ захирамжийн дагуу бол манай аймаг руу бусад аймаг сумын нутгийн дэвсгэрээс мал амьтныг одоо тээвэрлэх болон туурлах замаар оруулахгүй гэсэн юм хориг тавьсан захирамж байгаа. За энэ захирамжийн хэрэгжилтийг одоо хангуулган ажиллаж байгаа. За гэвч бол бас энэ захирамжийг одоо мэдхгүйгээсээ ч юм уу бол мэдсэн ч одоо ингээд ямар нэгэн байдлаар мал болоод малын гаралтай түүхийг бүтээгдэхүүнийг бас тээвэрлэх, туурлах замаар авчрах асуудлууд бас ганц нэгээр гарсаар байна. Малчид ард иргэд маань энэ дээр бас анхааралтай хандаж одоо тэр захирамжийн хэрэгжилтийн хангахаас гадна тэр халдвар төвчний голомттой дэгдэлт өндөртэй ус нутгуудаас одоо мал амьтныг одоо авчрахгүй байх тал дээр бас анхаарч ажиллаач. За хэрвээ ингээд халдвар төвчнөд ус нутгаас мал болоод малын гаралтай түүхий бүтээгдэхүүн авчирсан тохиолдолд одоо зөвшөөрлийн тухай хууль, за мөн мал амьтны эрүүл мэндийн тухай хуулиар одоо хуулийн хариуцлага хүлээх байгаа. За мөн цаашлаад халдвар төвчнийг тарах одоо шалтгаан төгсөл үүсгэсэн бол эрүүгийн хариуцлагад одоо татагдахын хуулийн заалтуудтай байгаа шүү. Тэгэхээр мал одоо худалдан авч тээвэрлэж тууралж байгаа хүмүүс байна. Одоо гадны аймгаас манай аймгийн нутгийн төвсгөл одоо мал болон гаралтай түгээд бүтээгдэхүүнийг оруулахгүй. Энэ захирамжийг одоо мөрдөж ажилцаа нөө. За манай аймагт одоо зэрэгэлтэй байгаа Ховд аймгийн 7 сум, Баялаг аймгийн 3 сумд бол одоо ингээд бас шүлхий өвчний дэгдэлт бүртгэгдсэн байна. За энтэй холбоотойгоор одоо тус аймагуудаа хил залгаж байгаа сумдын малчид ард иргэд одоо энэ дээр бас сонор сэрэмжтэй байж тухайн бүс нутгад хамтаа одоо нутгалж байгаа айлуудаасаа бас бэлчээр усаж хязгаарлах тэгээд мөн одоо мал хогоо тус одоо бүс нутгад одоо нутгалж байгаа айлын мал хартаа одоо ойртуулахгүй байх халдвар төвчнөөс одоо мал аж ахуйгаа одоо сэргийлэх тал дээр бас малчдаар дэргэд онцгой одоо анхаарал сэрэмжтэй ажиллана.
Шүлхий өвчин Ус аймагт бүртгэгдэх эрсдлээс урдчлан сэргийлэх үүднээс Ус аймгийн засаг даргын захирамжаар 2021 оны 8-р сарын 14-ний өдрөөс эхлэн өвчний бусад аймагуд дахь нөхцөл байдал намжих хүртэл тодорхой хугацаагаар мал амьтан оруулахыг хориглосон захирамж гарсан. Гэсэн ч ард иргэд захирамжийг мдээгүй мэдсээр байтал мал амьтан оруулах зэрэг зөрчлүүд гарсаар байна. Энэ нь Ус аймгийн шүлхий өвчний голомтод өвс болох өндөр эрсдлийг дагуулж байгааг сануулна. 8-р сарын 17-ны өдрийн захирамжийг цуцлсан шийдвэр гартал ийм төрлийн оролдлого хийхгүй байхыг анхааруулж байна. Монголын ерөнхийлөгч зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн нэрэмжит буудлагын тэмцээн хужирулан дах зэвсэгт хүчний сургалтын төвд энэ сарын 10-аас 12-ний хооронд явагдлаа. Төрийн цэргийн болон хууль сахиулах 12 байгууллагын 120 гаруй тамирчин өрсөлдсөн тус тэмцээний мэрэгэн буудагчийн хосын төрөлд зэвсэгт хүчний жанжин штаб, тэргүүн байр, батлан хамгаалахын яам, дид байр, тагнуулын ерөнхий газар, гутхаар байр, гар бууны төрөлд тагнуулын ерөнхий газар, тэргүүн байр, цагдаагийн ерөнхий газар, дид байр, зэвсэгт хүчний жанжин штаб гутхаар байрыг тус тус эзэлсэн юм. Мөн холимог буудлагын төрөлд зэвсэгт хүчний жанжин штаб, тагнуулын ерөнхий газар, хил хамгаалах ерөнхий газар, карбины төрөлд тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар эхний байруудад шалгарсан юм. Тэмцээний хамгийн сонирхолтой төрөл болох мэрэгэн буудагчийн тэмцээний төрөл зэвсэгт хүчний жанжин штаб, батлан хамгаалахын яам, тагнуулын ерөнхий газар эхний 3 байрыг тус тус эзэлсэн юм. Ийхүү нийлбэр оноогоор тагнуулын ерөнхий газар өнгөлж зэвсэгт хүчний жанжин штаб, батлан хамгаалах яам удаалаа энэхүү тэмцээнд батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний жанжин штабын удирдлагууд өөрсдийн цэц мэрэгнээ 20 баг тамирчдыг идэвхтэй оролцохыг уриалж байсан юм. Тус тэмцээн нь Монгол улсын үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээ мандуулсны 110, ардын үсгэлийн 100, батлан хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын 110, орчин цагийн зэвсэгт хүчний 100, цагдаагийн байгууллагын 100, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын 100 жилийн тэгш ойнод тохиолсон жил зохион байгуулагдсанараа онцлогтой байсан юм. Хөвсгөл болон Дундгуй аймагт өнгөрсөн шөнө газар хөдлөлтөнд талаар онцгой байдлын ерөнхий газраас мэдээлээ. Тодорхойлбол Хөвсгөл аймгийн Баянзүрх сумын 2-р багийн Ламтага гэдэг газар 9-р сарын 14-ний тэг цаг 41 минутанд 3.8 магнитудын хүчтэй газар хөдлөсөн байна. Тус аймгийн онцгой байдлын газраар дамжуулан тус сумын засаг даргаас тодорхойлоход иргэдэд чичирхээлэл мэдрэгдээгүй бөгөөд хохирол учраагүй гэсэн байна. Мөн Дундгуй аймгийн Дэрэн сумын Бомбот багийн Шар ишиг гэдэг газар 9-р сарын 14-ний 3 цаг 46 минут 3.5 магнитудын хүчтэй газар хөдлөсөн байна. Засаг даргын тамгын газрын дарга Бомбот багийн дарга нар газар хөдлөлтөд улмаас учирсан хохирол байхгүйг холбогдох албаныханд мэдээлсэн байна. Боловсрол шинжилгээний яам Багдуун боловсролын газрын дарга нэм учир цаг үеийн асуудлаар мэдээлэл өгсөн юм. Тэрбээр хичээлийн шинжил эхснээс хойш 3 удаа буюу 9-р сарын 1-нд 3-10-нд үндэсний хэмжээний тандалт судалгааг хийгээд байна. Эхний мэдээллээр 9-р сарын 1-нд ерөнхий боловсролын сургуулиудын 88.8% нь ямар нэгэн хэлбэрээр хичээлээ эхлүүлсэн байсан. Хичээлээ эхлүүлсэн сургуулиудын 21.2% нь танхимаар, 78.8% нь 5-9-ийн зарчмаар хичээллэж эхэлсэн. Нийт сургуулийн 21.2% буюу 94 сургууль тодорхой хугацаанд бүрэн цахимаар хичээллэх зохицуултыг холбогдох онцгой комиссээс гаргасан байна. Харин 9-р сарын 10-ны байдлаар 205 сургуулийн 86,000 сурагч танхимаар, 5-9-ийн зарчмаар 552 сургуулийн 519,000 орчим сурагч хичээллэж байгаа мэдээлэлтэй. 9-р сарын 3 буюу хичээл эхсэн 7 өдрийн баасан гарагийн мэдээгээр 100 сургуулийн 29,000 гаруй сурагч цахим хэлбэрт шилжээд байсан бол 7 өдрийн дараа 245 сургуулийн 43,000 сурагч цахим хэлбэрт шилжээд байна. Суралцагчдад зайн хэлбрээр суралцах эрхийг олгосон бөгөөд 9-р сарын 3-ны байдлаар 9,000 орчим суралцагч, 10-ны байдлаар 33,000 суралцагч зайн хэлбрээр суралцах хүсэлтээ гаргажээ. 9-р сарын 12-ний байдлаар коронавирус талдвараар өвчлөсөн хүмүүсийн 19.5%-ийг тэгээс 18 насны хүүхэд эзлэж байгаа нь энэ сарын 1-ний өдөртөө харьцуулахад 10.3%-аар буурсан үзүүлэлт юм. Өөрөөр хэлбэл хичээл сургалт үйл ажиллагаа эхлэнтэй холбоотойгоор тэгээс 18 насны хүүхдийн өвчлөл нэмэгдээгүй гэсэн үг юм. Монгол Улсад өнөөдрийн байдлаар хүн амын 69.1% буюу
хоёрсай 246,445 хүн коронавирусын эсрэг вакцины нэгдүгээр тунд хамрагджээ. Үүнээс 213,931 буюу хүн намын 65% нь хоёрдугаар тунг хийлгэж байгаа юм. Манаус 12-оос дээш насны бүх иргэдэд дөрвөн төрлийн вакцинаар дархлаажулж байгаа. Харин вакцинд хамрагдах боломжгүй хүн нам буюу тгээс 11 насны 903,758 хүүхэд байгаа нь 27.7% хэслэж байна. Мөн вакцины нэг тунд хамрагдсан ч 2 дугаар тунг хийлгээгүй 120 мянга гаруй хүн ам байгаа талаар эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Тэдгээр иргэний тухайд эхний тунг хийлгэсэн ч халдвар авсан, эсвэл гурвал хүндрэл өгсөн, 2 дугаар тунг хийлгэх хугацаа нь арай болоогүй зэрэг тодорхой шалтгааны улмаас хийлгээгүй тухай эрүүл мэндийн яамны хэвлийн төлөөлөгч Ууган Баяр хэлсэн юм. Тэрвэр вакцинд хамрагдаагүй үлдсэн хүмүүсийн талаар хүн намын 69% 1-р тундаа хамрагдаад байгаа нь тулсан тоо гэж ойлгож болно. Учир нь тгээс 11 насны 1 сая орчим хүүхэд хүндэтгэн үзэх шалтгаантай иргэд вакцин хийлгэх үйлсэн 31% нь багтаж байгаа юм. Вакцины 2 тунд хамрагдаагүй үйлсэн гэвэл 1 тунгаа хийлгээд 2 дахь хийлгээгүй байгаа 120 мянга гаруй хүний асуудал яригдан гэхэд болно. Гэхдээ бас вакцины эсрэг заалтаа эсвэл огт хийлгэхгүй гэж байгаа хүмүүс ч бий. Тэр нарийн тоо мэдээлэл одоогор байхгүй. Ямар тач манай улсад коронавирусын эсрэг вакцин жуулалт дээд хэмжээндээ явж байна гэсэн мэдээллийг өгсөн байна. Онцгой айлын ерөнхий газар Америк нэгдсэн улсын элчин сайдын яам иргэний цэргийн харилцааны дэмжлэгийн багтаа хамтран Хангай 21 гамшигын хор уршигыг арилгах хамтарсан туршлага солилцох сургалт дадлах сургуулийг Арангай аймагт энэ сарын 12-ноос 24-ний өдрүүдэд зохион байгуулах юм. Хамтарсан сургалт дадлагын талаар сургуулийн удирдагч онцгой айлын ерөнхий газрын дэд дарга бригадын генерал Ууган Баяр мэдээлэл өгч байна. Тэрээр Монгол улсын газар хөдлөлтийн хүч чирхэлэл нэмэгдэж байна. Тиймээс сургалтын үеэр болцшгүй газар хөдлөлтийн аюултай тэмцэх бэлтгэлийг хангах албан хагчдын уур чадварыг дээшлүүлэх аврагч нарын сургалтыг зохион байгуулж байна. Америк нэгдсэн улсаас ирсэн багш нар өөрсдийн хэрэглэгдэхүүнийг авч сургалтыг зохион байгуулж байгаа хэмээн хэлсэн юм. Дараагийн мэдээ. Ус аймагт коронавируст халдварын нөхцөл байдал улам хүндэрч өдөрт илрэх тохиолдлын тоо улам нэмэгцээр байна. Тэгвэл Улаангомын сумын хэмжээндх халдварын тархалтыг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл авлаа. Улаангом сумд өнөөдрийн байдлаар 4 цагт өглөө 8 цаг 30 минутаас орой 17 цагийн хооронд COVID-19-ийн батлагдсан тохиолдлын ойрын хавдлын шинжилгээ авах болон вакцин жуулалтын ажлууд хийгдэж байна. Ингэхдээ Бат Өрчхүй Өрхи эрүүл мэндийн төвийн харьяа иргэд 11-р багийн төв, Дунд Цагаан Өрхи эрүүл мэндийн төвийн харьяалагдах иргэд нийгэмлэгийн зааланд, Элбэг Өгөөж Өрхи эрүүл мэндийн төвд харьяалагдах иргэд 9-10-р багийн төв дээр, Мөнх Бишрэлт Өрхи эрүүл мэндийн төвд харьяалагдах иргэд 12-р багийн төв дээр очиж шинжилгээ вакцинд хамрагдах юм. Харин амралтын өдрүүдээр шинжилгээ авахгүй байна. Шинж тэмдэг илрэхгүй байгаа ойрын хавдлаас шинжилгээ авахгүй. Ойрын хавдтал болсон иргэд өөрийгөө 14 хоног тусгаарлах, ойрын хавдтал болоогүй сайн дураар шинжилгээ өгөх иргэд 25,000 төгрөг төлнө гэсэн зөвсөлтүүдийг баримталж байна. За, Улаан ум сумын дээр өргөн өрхи эрүүл мэндийн төв ажиллаж байгаа. Өрхи эрүүл мэндийн төвийн ачаалт ихсэнтэй холбогдуулаад бид нэр шинжилгээ авах цаг вакцин жуултыг одоо бас тусдаа байр гаргаж шинжилгээгийн аваад вакцин жуултыг тэр цаг дээрээ хийгсэн шийдвэрийг гаргасан. Дөрвөн өрхи эмнэлэг маань тус өрдөө ажиллаж байгаа. Мөнх Бишрэлт өрхи эрүүл мэндийн төв 12-р багийн төв дээр, Дунд Цагаан өрхи эрүүл мэндийн төв нийгэмлэг дээр, Элбэг Өгөөж өрхи эрүүл мэндийн төв 9-10-р багийн төв дээр, Бат Өрчхүй өрхи эрүүл мэндийн төв 11-р агийн төв дээр ингээд тус үрдэ байр гарган ажиллаж байгаа. Энэ ямар өчтэй вэ гэвэл эмнэлгийн үйлчилгээ авах хүмүүс маань халдвар авсан хүмүүстэй холдох магадлал ихтэй учраас ингээд тусдаа байр гаргаад ингээд ажиллаж байгаа. За, ер нь ард иргэд анхаарах сүүлийн үед бол COVID-19 сар тахлын хэмжээл нэмэгдэж байна. Ер нь хувь хүмүүс халдвар хамгааллын дэглэмээ маш чанд сахих шаардлагатай байна. Өнөөдөр Улаан Унсмын засаргын тамгын газрын зүгээс Улаан загалмаа салбар хороо юу? Улаан загалмаа Улаангом дэх салбар хороонд бас бид нэр хүсэлтэ гаргалаа. Энэ COVID-19 сар тахалтай холбоотой бас бид нарт амны хаалт, бусад эмнэлгийн эм хэрэгсэл, шинжилгээний тест гээд энэ бас туслах зүйлүүдээр тусч өгөөч гэсэн ийм хүсэлтийг гаргаад ажиллаж байна. Ард иргэд өөрсдөө бас салбар хамгааллын нэгдмээ сайн сахих
шаардлагатай байна. Өнгөрсөн 7 хоногт бид нар бас шийдвэрээ гаргаад улаан өмсөний хэмжээнд тандал судалгааг хийгээд 12 цэцэрлэгийн үйл ажиллагааг бас 26-ны хүртэл төр зогсоосон байгаа. Энэ маань одоо цэцэрлэгийн хүүхэд амны хаалтаа тогтмол зөөхгүй арид тул халдвар гүйцэлтийг нийгмийг барихгүй байгаа гэсэн утгаар нь цэцэрлэгийн үйл ажиллагааг хаалаа цэцэрлэг маань багш нар цэцэрлэгийн албан хаагчид бол 12 цэцэрлэгээс 7 цэцэрлэг нь ойрын хавталтай байгаа шээс төр зогсоосон юм аа. Ингээд улаан өмсөн дээр одоо 3-р сургууль 1-5 дугаар ангийн хичээл эхлэхгүй байна. Бусад сургууль бол хичээл сургууль нь ингээд жигдрээ явж байна. Бид нар багийн засаг дарга нар эрүүл мэндийн газар, онцгой мэргэжлийн хэлтэй газар, цагдаан газартай хамтраад бас энэ засаг даргын захимжийг биелүүлэх зорилгоор энэ хөрм найр хийж байгаа айл өрхүүдээр бас явж хөрм найрын асуудлыг хийлгэхгүй байх, өөрсдөө бас энэ хөрм найрын асуудлыг цаашдаа хийхгүй байх талаар анхааруулах зөвлөмж мэдээллийг өгч ингэж хамтраад ажиллаж байна. Улаангом сумын ард иргэд шинээр сонгогдсон багийн засаг дарга нар хэдийгээр үүрэгт ажилдаа орох талаар тодруулж өгөхийг хүссэн. Тэгвэл өнөөдрийн байдлаар иргэдийн нүдтийн хурлын дарга нар үүрэгт ажилдаа ороод байгаа бол багийн засаг дарга нарыг авилга таа тэмцэх газраас материалтай танилцуулж авилга ашиг сонирхлын зөрчилгүй болохыг нотсны дараагаар Улаангом сумын засаг дарга Батлумж нь үүрэгт ажилдаа орох болон гэлээ. Хурлаа хийгээд багийн иргэдийн нийтийн хурлын дарга багийн засаг дарга нарыг багийн иргэдээр нь сонголсон. Одоо хуулиараа авилгалтад тэмцэхээр үрдэлсэн мэдүүлгийг багийн засаг дарга нар өгөх ёстой байгаа. Энэ үрдэлсэн мэдүүлгийг одоо таглаад үрдэлсэн мэдүүлгийг цахимаар явуулж байна. Тэгээд одоо энэ авилгалтад тэмцэхээс үрдэлсэн мэдүүлгийн дагуу хариу ихээр нь бид нар аль болох батламжлах ёстой. За энэ хүртэл бол хуучин ажиллаж байгаа багийн засаг дарга нар ажил үргээ гүйцэтгэхэд явж байгаа. Нийгмийн ажилтнууд багийн засаг нар хамтраад хүчин ажилла хийгээ явж байна. За багийн иргэдийн нийтийн хурлын дарга нарын хувьд бол ажилдаа оцсон явж байгаа. Багийн иргэдийн нийтийн хурлын дарга нь бол тэр тухайн үед тамга тэмдэг яваад ажил үргээ хийгээд ингээд явах ёстой. Залтай байхаа. Ойрын хавталх халдвар авсан зарим тохиолдолд 14 хоног хүрч байж шинж тэмдэг илэрч байгаа тул коронавирусын шинж тэмдэг илэрхгүй байгаа болон халдвар аваагүй байж болох хүмүүсийг шинжилгээ өгөхөөр олон хүн цугларсан газар очиж өөртөө болон гэр бүлдээ эрсдэл учруулахгүй байхыг хүслээ. Мөн шинжилгээ өгөхөөр очиж байгаа иргэд халдвар хамгааллын дэглэмэд чанд сахихыг анхааруулж байна. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулга болонгаар үргэлжилж байна. Өнгөрсөн 24 цагт коронавируст халдварын 279 тохиолдол бүртгэгдлээ. Инсээр Ус аймагт халдвар бүртгэгдэж эхэлснээс хойш хамгийн олон тохиолдол болж байгаа юм. Иргэд мэргэжлийн байгууллагуудаас өгч байгаа зөвлөмж цаврыг мөрдөж халдвар хамгааллын тэгдмээ чанга баримтлах шаардлагатай байгааг өнөөдрийн тохиолдлын тоо харуулж байна. За аймгийн онцгой комиссын шуурхай штабас та бүхэнд COVID-19-ийн халдварын нөхцөлөдлийн мэдээллийг хүргэж байна. За 24 цагт одоо 736 төрөвчлсэн шинжилгээгээр 276 тохиолдол эерэг тохиолдол батлагдсан байна. За PCR-ийн 28 шинжилгээнээс 3 эерэг тохиолдол батлагджээ. Ингээд 24 цагт хамгийн өндөр тохиолдох болох 279 тохиолдол байнгын хэмжээнд батлагдсан байна. За эдгээр 279 тохиолдлууд мань Улаангомд 196 тохиолдол, за Баруун Туран суманд 2, Бөхмөрөн суманд 10, за Давс суманд 8, за Завхан суманд 1, Зүүн Гор суманд 1, Малчин суманд 4, Наранбулаг суманд 1, за Өлгий суманд 1, Өмнө Говь суманд 3, Өндөр Ангаа суманд 6, Сагал суманд 14, за Төргөн суманд 14, Тис суманд 8, за Ховд суманд 4, Хяргас суманд 6 гэх мэтлэн тохиолдлын тоо нэмэгдсэн байна. Ингээд Ус аймгийн нийт тохиолдлын тоо маань 6185 болсон байна. За эдгэрэлтийн хувьд 24 цагт одоо 134 хүн эдгэрч эмчийн хяналтнаас гарсан байна. Нийт эдгэрэлт маань 4754 болсон байна. За аймгийн хэмжээнд одоо нийт 1431 иргэн эмчлэгдэж байна. За үүнээс эмнэлэгт ол 317 хүн эмчлэгдэж, гэрээр 1267 хүн эмчлэгдэж байгаа юм байна. За эдгээр хүмүүсийн биеийн өрхий байдал бол нэг хүнд одоо 2 хүн байна. Хүнд 23 хүн байна. Хүндөвтөр 79 хүн байна. За хөнгөн 1327 хүн байж байна. За эдгээр хүмүүсээс жирэмсэн одоо 40 жирэмсэн их
ковидоор өвдөж эмчлэгдэж байгаа юм байна. За 0-17 насны 305 хүүхэд одоо ковидоор өвчилж эмчлэгдэж байна. Үүнээс одоо сургуулийн насны 116 хүүхэд өвдсөн байна. За яг 0-4 насны бол 189 хүүхэд одоо өвчилж эмчлэгдэж байгаа юм байна. За вакцины тархлаажуулалтын үед одоо нэмэлт тархлаажуулалт эхэлсэн байгаа. Ард иргэдмэй мэдж байгаа. За 1-р тунд одоо 24 цагт 9 хүн амрагдсан бол 2-р тунд 28 хүн амрагдсан байна. 3-р тунд одоо 7 хүн амрагдсан гэх мэтчлэн одоо вакцинжуулалтын маань их тархлаажуулалтын маань хамрагдлт их бага байна. Тэгэхээр ард иргэд маань тархлаажуулалтанд өргөнөөр хамрагдах хэрэгтэй байна. За 1-р тунгийн тархлаажуулалтын хувь маань 86 орчим хувьтай. За 2-р тун маань 78 орчим хувьтай. Нэмэлт тархлаажуулалт буюу 3-р тун маань 20 орчим хувьтай явж байна. За аймгийн хэмжээнд тусгаарлалтанд одоо гэрээний тусгаарлалтанд 1267 хүн одоо албаагчийн хяналтанд байж байна. За мөн хөршийн холбоо хөрш зэрэгэлдэй айлуудын мөн хяналтанд байж байна. Төрөвчлсөн онцлогын 5822 онцлог байвал PCR-ын одоо хамгийн чухал бодис болох нөгөө тодорхойлох уруулж юм бодис маань 991 байж байна. Тэгэхээр ард иргэд маань айлуулах шаардлагагүй шинжилгээнээс айлуулах татгалзаарай гэж зөвлөхөөр байна. За хамгийн одоо их хэлж байгаа халдвар хамгааллынхаа дэглэмийг маш сайн баримталж ажиллаж амжирах хэрэгтэй байна. Хамгийн түрүү нь одоо сургууль цэцэрлэг орхолсонтой холбоотойгоор одоо гадуур иргэд маань онцгой шаардлагагүй маш их явж байна. За дээрээс нь хувь хүн, хувь иргэн маань ерөөсөө хаач явсан халдвар хамгааллынхаа дэглэмийг маш сайн баримтлах хэрэгцээ одоо биднэрт байна. За тархлаажуулалтандаа маш их идэвхтэй сайн хамрагдах хэрэгтэй байна. 2-р тунгаа хийлгээгүй хүмүүс маань одоо нэмэлт тунгийн тархлаажуулалт явуудж байгаа. 2-р тундаа идэвхтэй хамрагдамаар байна. За мөн 3-р тунгаа хамрагдах хэвээр одоо ихний 2 тунгаа авчихсан COVID-19-аар өвчлөөгөө болвол 18-аас дээш насныханд бол сайн дураар тархлаажуулалт эхлэх явж байгаа. За нийт тохиолдлын тоо маань одоо эрүүл мэндийн яамны өдрөлгөн мэдээгээр зөрж байгаа. Яагаад гэхээр эрүүл мэндийн яам нь өнгөрсөн тавтгаас эхлээд зөвхөн PCR-ын тохиолдлын тоог одоо батлагдсан тохиолдол гэж авч үзээд өөрсдийнхөө тоон дээр нэмж байгаа. Бид хэд маань одоо та бүгдтэй өдөр бүр одоо 11 цагийн мэдээгээ Ус аймагт одоо төрөвчлсөн болон PCR-ийн уршлуураар одоо тийм тохиолдлыг батлагдсан байна гэж та бүгдтэй мэдээлж байгаа шүү. Энд бас мэдээллийн зөрүү байгаа хаа. За одоо манай мэрэгжлийн хяналтын мэрэгжлэлтэн маань та бүхэнд одоо сонирдуулах бас хүргэнэ. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За сүүлийн өдрүүдэд аймгийн хэмжээнд найр хурим олон нийтийн хамарсан үйл ажиллагаатай холбоотойгоор халдвар хамгааллын дэглэм зурчигдэх, за халдварын тоо ихсэх хандлага маш их болсон. За үүнтэй холбоотойгоор аймгийн засаг даргаын захирамжийн хүрээнд аймгийн онцгой байдлын газар, цагдаагийн газар, за мэрэгжлийн хяналтын байгууллагын албан хаагчдын бас бүрцэн ажлын хэсэг, за гадуур үйлчлэгээний газрууд, за бусад найр хурмын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийгдэж явж байгаа. За өчигдрийн тохиолдол болохоор 9 сарын 13-ны өдөр мэрэгжлийн хяналтын газар, цагдаагийн байгууллага, за онцгой байдлын газраас хамтарсан хяналт шалгалтыг хийгээд Улаангомын суманд хийгдэжсэн 4 найранд одоо гэр бүрөх, за бас бүр болгох зэрэг найр хурмын үйл ажиллагаанд хяналт шалгалт хийгдээд тухай бүрт нь зөрчлийн тухай хуулийн мэдэгдэх хуудсыг хүргээд, за зөрчлийн газар дээр нь арилгуулж ажилласан. За цаашид найр хурам хийхээр төлөвлөсөн ард иргэд та бүхэн маань найр хурмын үйл ажиллагаагаа төр хугацаагаар хойшлуулах, хийхгүй байх дээр анхаарах хэрэгтэй байна. Эмнээс үүдэлтэй халдвар хамгааллын дэглэм зөрчигдөж халдварын тоо маш ихэр ихсэж байгаатай холбогдуулаад та бүхэн энэ дээр маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй. Мөн иргэд гадуур явахдаа халдвар хамгааллын дэглэм маш сайн сайх хэрэгтэй байна. Үйлчлэгээний газруудаар бас сургууль цэцэрлэгт явахдаа хүртэл хүүхдүүдэд маш сайн анхааруулж хэлж зөвлөх хэрэгтэй. Мэргэжлийн байгууллагын заавар зөвлөмжийг чанд мөрдөж ажил амьдралдаа хэрэгжүүлэх хэрэгтэй байна. За үүн дээр нэмээд та бүхэн бас нэгэн зүйлийг сануулхад одоо 40 жирэмсэн их байнгын хэмжээнд өвдсөн байгаа. Тэгэхээр сүүлийн үед жирэмсэн ихчүүд маань шиг халдвар авч байна. За жирэмсэн ихчүүд маань зарим нь болохоор ерөөсөө вакцинд хамрагдаагүй тийм ихчүүд маань их халдвар авч байгаа. Тэгэхээр ард иргэдтэй анхааруулхад одоо жирэмсэн 0-5 насны хүүхэдтэй архаг хууч өвчтөө, за тэгээд 60-аас дээш насны вакцинд хамрагдаагүй хүмүүс маань айлуулах одоо халдвар хамгааллынхаа дэглэмийг маш сайн баримталж одоо айлуулах шалтгаан шаардлага бол гарахгүй байхыг одоо гэрээсээ гарахгүй гэртээ байхыг та бүхнээсээ одоо хүсэх байна.